Морин дэл дээр дээлтэй Монгол дэрвэж, өндөр гэгээний зохиосон соён бүсэгтэй туг намирч чээж зүрхэнд нь өвгөдийн омог хийморь бадарч тусгааруулсаа тунхаглаж явсан үеэс үл улиран эх орон цэрэг эрс хүн төрөлхтний мөнхийн сэдэв байж шүлэг яруу найраг аялгау бүхэнд нь алдар гавьяа агуу сууг нь шингээн магтнам. Эх орон цэрэг эрсийг магтан дуулсан цог жавхлант аяс аялгау хөгжмийн бүтээлүүдийг үе залгамжлан эгшиглүүлж байгаа эрхмийн ийм нэгэн түүхийг энэ удаа сүхнэм. Улсын сүр цэрэгтээн, цэргийн хүч жагсаалдаан. Харин дайчдын омголон цэг шулуун алхаа цэргийн хөгжмийн хэмнэлд илүү эрэмгий харагдана. Цэргийн хүн тэр дундаа цэргийн хөгжимд 12 настай хөл тавьж байсан хүү 50 жил тасралтгүй ажиллаж айрам төрдөө үнэлэгдсэн түүх. Энэ эрхэм хүмүүн бол Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн хурандаа Чойжилжавын Гансүх. Түүний аав Дамдоржоогийн Чойжилжав, Сэлэнгэ аймгийн Хушаат сумын уугуул. Ээж Ёндонгийн Гиндэнжав нь Өвөрхангай аймгийн 9 зүүл сумын уугуул. Гансүх хурандаа 8 хүүхэдтэй эгэл жирийн гэр бүлд төрж өссөн. Үе тэнгийн хүүгүүдтэйг нь тоглож наадах дүрс гүйтэн гүйх насандаа цэрэг айрамд хөл тавьсан энэ эрхмийн түүх намтар зузаан юм. Түүний ажил амжилтын түүх зэвсэт хүчний тэг 14-р ангиас эхэлнэ. Хичээл номондоо сайн, хөгжмийн сонсгол сайтай хэмээн үнэлэгдсэн 5 дугаар ангийн жаахан хүү тус ангийн хөгжмийн салаан сурагчаар ирсэн түүхтэй. Байлдагчийн халаасанд генералын мөрдөс бий гэдэг шиг хөгжмийн сурагч Гансүхийн халаасанд ирээдүйн хурандаагийн мөрдөс байсан нь энэ юм. Нэг ээж маань би таархан гээд шар мөртгөө нүгээд тэрчээ нөгөөд манай гэр бүлийнхэн бүгдээрээ сургуульд сурсан. Тэр нь болохоор Ойн сүвлийн сургууль гэдэг. Тэгэхээр би тэр сургуульд сурахгүй гэж хэлээл. Тэгэл манай фүрг ах Ташцамдаг гээд за тэгвэл энэ хүний цэргийн хөгжим лүү хий гэж яриад. Тэгэл анх энэ ангидаа бол 10 сард ирж байсан. А тэгээд ирэнгүүт ерөөсөө маш хурдан надад бол маш хувцас мувцсыг хийж өгөөл цэрэг болчихсон. А тэгээд тасчихгүй ерөөсөө байгаад байсан. Хөгжим сурах юудаа эвээ олохгүй нэг хэсэг байсан. Тэгээд за бараг больдог ч юм билүү гэсэн чинь одоо тэр мөнгө төгрөгөөр нь одоо ээж аав маань төлөх болно шүү дээ одоо хувцас мувцыг чинь. Тэгэхээр за тэгэж бол болохгүй юм байна шүү гэж хэлээл. Тэгэл нэг сарын дараанаас ерөөсөө л суръя. Одоо тэр үед чинь манай ах нар чинь тэгээд шаардлага мэдээж тэр жоохон хүүхэд чинь ирчихэнгүүт ах нар чинь одоо 18 настай тэр хусуу чинь ярьж байгаа яриа нь надад чинь бол их тийм өндөр дуутай юм шиг тийм тэрхүү санагдаж байсан. Тэгэхээр тэгээд яг өөрөө суръя даа гэж бодоод бид нар тэр тухайн үед нэг 7 8 хүүхэд авсан юм аа. Тэгэл бид нар бүгдээрээ нийлээл сурах аяндаа хөтөлснөөс хойш манай анги ямар мундаг сайхан анги байсан юм бэ? Яасан их биднийг тэр хүмүүжүүлж байсан юм билээ гэдг нь бол одоо хүртэл ингээд надад санагддаг. Тэгээ энэ чинь бол бид нар өдөр болгон бэлтгэл сургуулилтаа хийнэ. Тэрийгээ бүр чин сэтгэлээсээ хийнэ. Хамгийн сайн хөгжимчин болохын тулд бид нар маш сайн их сургууль хийдэг гэсэн манай дарга нар тэр үеийн яг манай тэр хүүхдүүд сурж байсан хүүхдүүд бол ер нь бол инженер саперын батальоныхан бол ер нь хөгжмийн талдаа бол үлгэрчин хөгжмийг яг тийм залгам чалаан очдог тийм хамт олон байсан. Сайн захирагч, багш, дарга нарын дэмээр армийн амьдралд дасч хэрсүүчсэн Гансүхэд гэртээ харих гэхээсээ илүү цэргийн казарм тухтай дотн санагддаг болтлоо армийн амьдралд дасан зохицож эхэлсэн. Үүнийг тэр ангийн захирагч хурандаа Цэнджавын ач буян гэж одоо болтол талархаж хүндэтгэж явдаг юм. Гансүх 1975 онд манай ангид хөгжлийн хүүхдээр жоохон хүүхэд ирж байсан. Тэгээд <coughs> хөгжимд явахдаа нэлээн хүүхдүүд манайд байдаг байсан л да. Хүүхдүүд бол хүүхдүүд юм чинь. Тэгээд ангид байж хүн болж байгаад тэгээд одоо сургууль соёл янз бүр их нэмээ дасалдуулдаггүй явуулж байгаад тэгээд одоо цаашдаа ямар замаа хайдгийг тэгээд тэрнийг хайгаа. А энд бол одоо 10 дугаар ангийг бид төгсгөөд өгчих. Цэргийн анги чи 10 дугаар ангид нь офицеруудын тэрэг явна. Тэгээ эднүүдийн одоо ганц энэ хөгжүү хүүхдүүдийн явхад офицеруудын тэрэг гаргаж өгнө. 7 хоногийн нэг 2 3 өдөр явдаг билүү дээ. Тийм байсан. Цэрийн хөгжмөнд байсан нэг байлдагч Монгол улсын урлагийн авиа зөтгөлтөн тэнд хөгжим үлээж байсан юм байна. Манай хөгжим бол алдартай л да. Ингээ манай одоо хөгжмийн урлагийн нэр зүтгэлтэн гэж хэлэхэд нэг их буруу юм бол байхгүй байх аа гэж бодож байна. Яг ганц үхийг энд хөгжмийн цэрэг хүү байхад нь би ангийн захирагчийн улс төрийн орлогчоор ажиллаж байсан учраас би энэ байлдаг цэргийн тухай бол одоо дэндүү сайн мэдэж байгаамаа. За би энэ ангид 77 онд ирсэн. Тэгэхээр энэ Ганцнөхөө бол ердөө нэг 13 тай жоохон сурагч байсан. А энэ хөгжмийн сурагч би чинь одоо соёлын төвийн дарга болохоор офицер хүн байсан л да. А эндний дарга бол Чогжив гэж настай маш туршлагатай, маш хариуцлагатай тийм ахлагч байсан. Энэ чинь ердөө 8хан хүүхэдтэй хөгжийн групп байсан. Нарийн бүрээчин хүүхэд байсан. Нарийн бүрээчин чинь бол маш нарийн хөгжим шүү дээ. Одоо тэр 8 хөгжим дотор бол нарийн бүрээ маш онцгой үүрэгтэй. Хэдэн жилийн дараа Ганцнөхөө маань нэлээд сайн хөгжимчин болсон. Үлгэр лүү аваад явсан. Үлгэр лүү аваад явхад би одоо шавиа үлгэрт очиод сайн хөгжимчин болно. Үлгэрчийн үлгэр хөгжимчин одоо манай хөгжмийн хувьд бол хамгийн том байгууллага шүү дээ. Сүүлдээ учраа болоод бид нар чинь бол хэлдэг. За тэгэхээр бид нар суръя. Өөр юм байхгүй. А тэгэхэд бид нар чинь нөгөө тэр үед чинь нэгэд одоо чинь Даваасүрэн, Энхбаатар гэл манай тийм хүүхдүүд байсан бүгдээрээ. Тэгээ нөгөө хүүхдүүд чинь айл нэг тийм санал гаргаснаа л дагна шүү дээ. Тэгэл бид нар бүгдээрээ ингэ тойр зуугаал тэгэл Хадбаатар гээл Болдбаатар гээл Ганбаатар, Хурцбаатар гээл манай тэр Түмэнбаяр гээл хүүхдүүд байсан. Аягүй сайн хөгжимчд байсан. Бүгдээрээ манай үлгэрчин хөгжимд байсан. Хамгийн түрүүнд би энэчээс нэг 12 настай байхдаа сурсан юм бол ямар нэг юмыг эрхэмлэх юм бол маш өтөр өргөн хугацаанд сурах хэрэгтэй юм билээ. Тэрний дараа хэн ч юу ч хэлдэггүй юм билээ. Тэгэхээр энэ дагуугаар би бол яг энэ байдал бол дандаа манай салаанд байсан. Энэ салаанаас дандаа үргэлжилж явсан тийм хөгжимчд байдаг. Тэгэхээр би бол үнэхээр азтай. Ганцнөхөө одоо Хурандаа маань бол 1975 оноос эхэлж анх хөгжмийн салааны сурагчаар манай ангид анх одоо элсэж орж исэн. Энэ үеэс эхлээд үндсэндээ 50 жилийн өмнө одоо манайд орж исэн. Ийм одоо манай ангийн анхны одоо гавьяатан байгаа. Ингээд Ганцнөхөө гавьяатаас үргэлжлүүлээд өнөөдөр манай анги бол үндсэндээ 7 гавьяат төрсөн, одоо нийт 8 гавьяаттай болчхоод байна. Ганцнөхөө гавьяаттай миний хувьд бас олон жил хамтарч сайхан ажиллаж ирсэн. Ганцнөхөө гавьяат маань цэргийн дуу бүжгийн чуулган Эрдэмийн чуулганы одоо дарга гэдэг энэ албан тушаалд ажиллаж явах хугацаанд нь миний үед зэвсэг хүчний 234 дугаар ангийн захирагч гэж албан тушаалд ажиллаж билээ. Анги байгууллага удирдаад ингээд явж байхад бол бас үнэхээр тухайн үедээ би шинэхэн захирагч одоо бас дадлага туршлага бас ах захирагч нараас суралцах асуудлууд нэлээд байсан. Тэгэхээр бас сайхан ахын хувиар, ахмад хүний үгээр, даргын хувиар бас сайхан зааж зөвлөж ингэж бас тусал дэмжиж түгээлээ. Дээр нь бас аслагдсан анги байгууллагууд дээр өөрсдийнхөө дотор хэмжээний бүрэлдэхүүнтэй очиж бас урлагийн тоглолт нормоор одоо үзүүлэх, үйлчлэхээс авахуулаад ингээд нэлээдгүй сайхан хамтарч ажилладаг. Ганцнөхөө гавьяат байна. Хэдийгээр урлагийн хүн ч гэсэн захирагч нар дотор бас захирагч нарын зөвлөл гэж байдаг. Тэгэхэд бас захирагч нарын дарга бас хийж явж байсан. Бас ийм одоо туршлагатай удирдагч хүн байсан. Хүн хичээн зүтгэж хөдөлмөрлөж чадвал амжилт, алдар нэр, хүндлэл, хүрээллийг бий болгодог. Хөгжмийн сурагч Гансүх, хөгжмийн салааны захирагчийн орлогч, түрүүч Гансүх, үлгэр жишээ үлээвэр найрал хөгжмийн хөгжимчин Гансүх. 1980-ад оны үед ямар ч байгууллагад дагалдангаас эхлээд 2-оос 3 шат дамжиж сая нэг албан тушаалд тохойн томилдог үнэлгээний системтэй байсан үе. Үлгэр жишээ хэмээх их айлын нэгэн гишүүн болсноос хойш хоёрхон жилийн дараа тэргүүлэх зэргийн хөгжимчин болсон нь түүний ур чадварын бас нэгэн илэрхийлэл юм. Манай аав бол тэгж байсан баг. За миний хөө ихээр аав нь хөөцөлж байгаад юуны. Сахилан бутга болгоно гэж байсан байхгүй юу. Тэгээ тэр ч бас болсон. Тэр ойж бас манай аав хөөцөлдөөд яг тэр үе чинь нөгөөд урилга өгдөг ч цэргийн алба хаагаад ирсэн гээд. Тэрэнд бол намайг хөдөө аж ахуйн сургуулийн нягтлан бутгын ангид сурахаар болцсон болоод байж байсан. А тэгээд манай чи нөгөө нэгээс 81 онд чи манайх яг энэ анги нааш Налах руу нүүж ирээл тэгэл 4 сард манай ангийн захирагч намайг дуудахгүй юу. Тэгээд яваад орсон чил би чинь тэр үе чинь ахлах түрүү цолтой бас байсан тэгсэн чинь за одоо ингээд чи яв, одоо чиний алба хаах хугацаа чинь дууссан, одоо болоо 6 жил алба хаасан, тангаргаа уншаад тугандаа салах ёс гүйцэтгээрэй гэл. Тэгэл би чинь явах гээд явж чадаагүй нэг холсон. Яагаад гэвэл одоо энэ чинь нэг ингээд хаяад явцдаг тийм газар биш байсан байхгүй. Тэгээ тэр жил нэг одоо намайг халагдана гэхээр нөгөө цэргийн хөгжлийн албанаас тэр хүн хаана явна уу гэдгсэн чинь тэр хүний бүх материал явсан гэх. Тэгээд 6 сарын 20-нд би халагдаж байхад үлгэрчийн хөлөөр найрлал хөгжимд миний тушаал гараад тэгээ би хөгжимчнээр орсон. Хурандаа Гансүхийн түүх намтрыг уншсан, сонссон хэнд ч омогшил, эрч хүчээр хөглөгдсөн цэргийн хөгжимд зориулагдсан нэгэн гэдгийг дуу нэгтэйгээр хүлээн зөвшөөрнө. 24 настай ахлагчид сурах бүтээхийн их хүсэл, тэмүүлэл оргилон буцалж байсан үе юм. Чамгүй олон шалгалт хичээл зүтгэлийн дараа 1987 онд Оросын холбооны улсын Чайковскийн нэрэмжит хөгжмийн сургуульд хоёр нөхрийн хамт суралцах эрхийг гардан авлаа. Эндээс цэл залуухан хар үстэй хэний ч харцыг булаасан залуу Гансүх тэргүүнд нь буурал суусан хурандаа Гансүхийг бүтээж цэргийн хөгжимд бүтээсэн бүтээлтэй дуурсах гавьяатай гавьяат болсон нь энэ юм. Надад чинь тийм бага нас энэ гэж ерөөсөө байдаггүй шүү дээ. Би чи 12 настайдаа л тэр казармагт орсон. Тэгэл 8 6 жил яг тэр казармагт байж байгаа л би гарсан. Тэгэхэд тэр казармагт би асар сайн хүмүүжсэн. Маш сайн ухаалаг дараа нар байсан. Тэрний өшөг тулгуур тэр эр хүн болохыг бүх юмнуудыг одоо тэрнээс сурсан. Хөгжмийн боловсролыг хүртэл тэд нар иржээ болоод би маш сайн боловсрол олсон. Одоо миний багш гээд Болдбаатар гээд хүн байгаа. Тэгээ тэр хүн бол надад яг миний ах шиг шөнд нь өөртөлж унтаад өглөө нэг хөгжмийг үлээлгээл <laughs> бичдэг миний толгой дээр тавиад тэр чинь нөгөө одоо нэг хүүхдүүд чинь нэг уян хатан байж штэ энэ тэгээд болцохоор тэр чинь ингээд жижигхэн мичдүк ингээд толгой дээр тавьчихаар чинь тэр чинь хөдлөл унана штэ. Тэгэхээр тэр чинь унахгүй байна гэдэг чинь асар тэр хүний өөрийнхөө цэгцтэй байлгахыг хүртэл бидээс тэр бол тухайн үедээ бид нар дэг миг гэж байсан тэр чинь хүнийг асар мундаг тийм хөгжүүлж байгаа. Яагаад гэвэл хөгжимчин хүн чинь өөрөө зөвхөн энэ хэсэг нь ингээл үр ажиллагаа хөдлөхөд бүх юм чинь хөдөлж тэр үедээ л одоо энэ чинь гүйгээд бүжиглээд явж байгаа шүү дээ. Тэгээд тоглож байгаа байхгүй. Тэгэхээр тэр сургалтуудыг л аягүй сайн хийж байсан байдаг юм билээ. Тэгээд тэр дээрээс одоо ингээд харж байхад ямар мундаг байсан юм дээ л гэж би боддог шүү дээ. Одоо миний 50 жил бол үнэхээр би бол асар том бахархалтай байдаг. Цэргийн хүн хөгжим гэхээр одоо урлаг гэхээр чинь хоёр ондоо байхгүй юу? А тэгэхдээ энэ чинь хоёулаа нэг болохоор нэг. Одоо жишээ нь цэргийн хүнийг маршгүйгээр төсөөлөхгүй дээ. Тэр хүн тэр маршийн хэмнэлд алхаж энэ омогшлоо улс түмэндээ дэлхийн түмэндээ харуулна гэдэг бол үнэхээр яг нэг байгаа байхгүй. Тэгэхээр би бол аягүй азтай. Нэгдүгээр ингээд урлагийн мөртлөө би цэргийн. А тэгээд миний бүх хэмнэл яг энэ маршийн хэмнэл, марш гэдэг чинь ерөөсөө л эмх цэгц дэглэмийг л хэлж байгаа шүү дээ. Тэр тийм л. Би яг тэрүүгээр ингээд амьдарсанд одоо маш сайхан байдаг. Одоо үнэхээр марш гээд сайхан марш тоглоход бол одоо хүртэл би чинь арай гайгүй залуу байна л одоо тэгэхэд ингээл огшоол ингээл нүд чинь ингээл цэлэгнэл эхэлж байгаа шүү дээ ерөөсөө. Тэгэхээр ерөөсөө энэ хөгжимгүйгээр цэргийн хүн тэр тусмаа одоо бид нар бол ерөөсөө төсөөлөхгүй юм билээ. Тэгэхээр яг л нэг. <laughs> Тэгэхээр би бол үнэхээр азтай яг энэ ийм амьдралыг ингээд амьдарч байгаадаа их азтай. Цэргийн урлаг чинь өөрөө их тийм хүнээс хүнд их тийм бахархал төрүүлдэг тийм урлаг шүү дээ. Одоо чинь төв талбай дээр тэр чинь 200 300 хөгжимчидтэй гараад зогсох тэр хөгжим ихшгэлгээд тэр талбай дүүрэн хүн тэр дуунаар л тэр командаар л байдаг байхгүй юу. Тэгэхээр энэ чинь нөгөө асар том нөлөөлөл үзүүлдэг одоо миний хийж байгаа ажил. Тийм учраас тэр хөгжим хамгийн сайхан дуугарах ёстой. Хамгийн сайхан дуугарахын тулд хамгийн сайн хөгжимчдийг бэлтгэх ёстой. Хамгийн сайн удирдаач нарыг бэлтгэх ёстой. Тэд нар нь бид нар тэр хүмүүнийг одоо бид нар ингээд үүрэг даалгавар өгж байгаа ч гэсэн тэр хүн эргээд тэр ард түмэнд, эргээд тэр олон түмэнд нөлөөлөхүйц тийм урлаг соёлын асар том ажил явагддаг учраас би тэр дагуугаар нь их шаарддаг л да хүүхдүүддээ. Одоо чи нэг концерт би бол одоо нэг ойролцоогоор энэ нэг 1000 гаруй концерт хийсэн юм билээ ер нь бол одоо би нэг цуулгын даргаар их олон жил болоход. Тэгээ тэрний чинь концерт болгоны ар талд тэр чээ сууж байгаа тэр үзэгч түмэнд зориулж хийдэг байхгүй юу? Тэрнээс зүгээр нэг одоо хөгжмийг гараад тоглох биш. 1992 он. Цэргийн хөгжмийн сургуулийг төгссөн гурван мэргэжилтэн Батлан хамгаалах яамны зөвлөлийн хурлаар орж томилолтоо сонсоход тухайн үеийн зэвсэг түвшний жанжин штабын дарга асан хушууч генерал Гаваа цэргийн хөгжмийн сургуулийг онц сайн дүнтэй төгссөнийг нь үнэлэн ахлах дэслэгч цол олгон цэргийн хөгжмийн сургуульд багшаар үлдээлээ. Энэ шийдвэрийн үр дүнд өнөөдөр энэ сургуулиас олон чадварлаг цэргийн хөгжимчид төрөн гарснаас гадна цэргийн хөгжмийн сургуулийн сургалт хичээлийн агуулга гээд асар чухал зүйлүүдэд томоохон шинэчлэлт хийсэн байдаг. Мөн багшаар хоёрхан жил ажиллаад энэ сургуулийн захирлаар томилогдсон нь нас залуухан ч чадвартай, туршлагатай, сэтгэлтэй гэдгийг тухайн үеийн сургуулийн захирлаар ажиллаж байсан Хурандаа Мягмарсүрэн Гярхай олж харсан байна. Би 1970 онд дивизионы штабын даргаар оролцож байсан чинь нэг өдөр цэргийн хөгжмийн дарга Цэрэнбил Хурандаа хөгжмийнхаа салааг аваад ир гэж. Тэгээ яваад очисон чинь хөгжмийн салаагаар төрийн дуулыг эхлүүлнэ гэдэг юм байна. Хүн эхлүүлсэн чинь загнуулаад тэгээ үлгэр жишээгээ нэг 8 9 хүний бүрэлдэхүүнтэй хүмүүсүүд оруулж ирээд төрийн дуулыг эхлүүлсэн чинь радиогоор төрийн дуулыг эхэлж байгаа юм болохгүй юу? Би ч одоо 92 оны 8 сарын 26 цэргийн их сургуулийн захирлаар томилогдсон. Тэгээ би үл ирсэн цэргийн их сургууль болго. Тухайн үедээ Монгол улсын их сургууль, цэргийн их сургууль. Ерөөсөө хоёрхан их сургууль байсан шүү дээ. Тэгээд одоо их сургууль болгохын тулд энэ дотор хөгжмийн сургууль бол тухайн үед нэг хөгжмийн салаа шиг юм байсан тий. Өөрийнхөө дээр одоо 3 4 үе байж байхад намайг дээш нь гаргасан. Ер нь хөгжмийн сургуулийн захирал тэнд байсан багш нар энэ тэр доор нь байж байгаа хүмүүсүүдээр тасархай тэр одоо хүмүүсүүд нөлөөлөөгүй нөлөөнд нь ороогүй тийм тасархай хүнийг л захирлаар томилох ёстой нэгдүгээрт нь. Хоёрдугаарт нь ер нь өөрийн гэсэн тийм удирдах чадвартай. Гуравдугаарт нь ирээсэн хөгжмийн удирдаач гэдэг нь мэдэгдэж байсан. Ингээл томилсон. Ер нь бол ганц бол сургуулийг сургууль шиг болгох одоо ийм дүрэм тавигдсан. Эхлээд эхний ээлжинд бол хөгжимчдөө манайх бол байнгын дамжаа гэсэн тодотголтой сургууль маань байсан. Тэгээд сүүлдээ цэргийн хөгжмийн танхим болоод тэгээд буцаа цэргийн хөгжмийн сургууль болж байсан. А тэгээд би бол энэ сургуулийн багшаар ажиллаж байхдаа надад бол нэг даалгавар өгсөн. Манай өдөөр хөгжимчдийн улсын хуралдаан. Тэрэнд би бол хөгжмийнхаа сургуулийг авч оролцохоор тохирч байсан. А тэгээд тэр хөгжмийн уралдаанд оролцож амжилттай түрүүлсэн. А тэр хооронд бол би одоо энэ цэргийн хөгжмийн сургуулийн төлөөллөөр болж Батлан хамгаалах их сургуулийнхаа захирлаас хүсэлт гаргаж ирсэн. Тэр үед манай сургуулийн захирал Хурандаа Мягмарсүрэн гэж хүн байсан. Тэгээд тэр хүн маань бол маш сайн дэмжсэн тэрийг бол. А тэгээд би бол тэр үедээ бол их зоригтой байсан юм шиг байгаа. Шууд ороод за манайх бол ингээд ийм уралдаанд орноо та дэмжээч гэсэн. За дэмжье. Чи тэгээд яаж оролцох юм гэхээр өө би бол түрүүлнэ л гэсэн. <laughs> Тэгээд би бол хэлчээд гарсныхаа дараа айгүй санаа зовж байсан. А тэгээд тэр хооронд бол би Москвад яг цэргийн хөгжмийн яг тэр уралдаануудад яг тийм тавилттай концерт одоо плац концерт гэдэг тавилтыг бол бид нар тэр чинь маш нэлээд сайн суралцаж мэдчихсэн. Тэгээд яг тэрийгээр анх удаа бид нар яг тэр концертоор хийж оролцсон. А тэгээ манай тэр эхний төгсөлтийн хүүхдүүд бол яг анги байгууллагуудаас ирсэн ур чадвар их өндөртэй сайн хүүхдүүд байсан. А тэгээ дээрэс нь бид нар тэр 3 дахь сургуулийн бүжгийн анги гэж байдаг. Тэр бүжгийн ангийн хүүхдүүдийг бид нар урьж авчраад тэгээд тэрүүгээр бол бид нар маш сайхан амжилттай оролцож түрүүлж байсан. А тэгэхэд манай цэргийн их сургуулийн захирал маань бид нар яг тэр үйлдвэрчин түгжрэлтийн ордноос юуны хүүхдийн паркийн стадион хүртэл бид нар бол маршаа тоглож явж байсан. Тэгэхээр бол манай Мягварсүрэн захирал бол яг араас дагаж бид нарыг үзэж харж бид нар манай хөгжмийн хүүхдүүд хүртэл одоо захирал явж байгаа учраас гэж маш сайхан тоглож бид нар тэр уралдаан тэмцээнд түрүүлж байсан. Хөгжмийн сургууль ажилд эгэн догонтой байж явах үед одоо тэр нийслэлийн тэр нэг том уралдаан тэмцээн зохион байгуулагдаж. Тэн дээр одоо зүгээр багш хүн тэр ажлыг зохион байгуулж байгаа шүү. Одоо наан нь бол тэр захирал тэрнээс чи одоо том улсууд тэр ажлыг зохион байгуулж болно шүү дээ. А гэтэл тэр ажлыг бол зүгээр багш хүн зохион байгуулаад тэр өндөр хэмжээнд одоо зохион байгуулаад нэгдүгээрээр эзлээд тухайн үед хоёрдугаар байр хөгжим бүжгийн сургуулийн өлөөр найрал хөгжмийн анги л хоёрдугаар байр эзэлж байсан шүү дээ. Тэгээ ер нь л зүгээр миний өөрийн одоо сонголт бол зөв байсан юм байна. Тэгээ сайдын зөвлөлийн хурал дээр одоо тэр цэргийн хөгжмийн сургуулийн захирал бол надад бол өөрт байна гэж дуугардагч бол итгэлтэй дуугарч байгаа нь тэр байхгүй. Анги байгууллагуудын цэргийн хөгжмүүд ерөнхийдөө хөгжимчид нэлээд муудаж эхлээд тэгээ тэрний дагуугаар манай сургууль ч байгуулагдсан. А тэгээ тэрний дагуугаар дараа нь яг энэ ч бид нар сургуулийн захирал болсны дараа удирдаач нар байхгүй болж эхэлсэн байсан. Ер нь бол тэгээд би ч нөгөө залуухан байхдаа бас бодож байсан л даа. За ингээд би чинь одоо 30-тай одоо ингээд 50 хүрэхэд чинь одоо энэ бүх удирдаач байхгүй болох юм биш үү гэж бодоо. Тэгээд би цэргийн сургуулийн захирал дээр ороод хэлсэн л дээ. Ер нь бол бид нар энийг юу яах вэ яасан юм. Удирдаачаа бид нар өөрсдөө бэлдвэл яасан юм. Тэгсэн чинь чиний л мэдэх асуудал. Чи өөрөө шийдэхгүй юу? Манай захирал чинь өөрөө тийм нэг яг ингээд хүнээр их юм хийлгэдэг тийм хүн л дээ. Тэр хүн тийм хүн чинь ингээд хүн болоод өөрөө шууд өөртөө ингээд үүрэг авч байгаа шүү дээ бид чинь. Тэгээд л бид нар чинь одоо манай сургуулийн багш нартайгаа суугаад одоо миний орлогчоор Цэрэнсэх гэж хурандаа ажиллаж байсан. Тэгээд бид нар бүгдээрээ яг юу төлөвлөгөө хий. А манайх чинь нөгөө байнгын дамжээ гэж байсан учраас одоо энэ хүүхдүүдийнхээ боловсролыг бас яах хэвээр. Тэгэхээр нэг мөсөн бид нар хөөцөлдөөд одоо чинь манайх чинь тэр үе чинь нөгөө магистр, бакалавр энэ чинь байгаагүй дээд боловсролтой, тусгай дунд боловсролтой гээд байсан. Тийм учраас би бол бид нар яриад ер нь бол манайх 3 жилийн сургуультай юм чинь хүүхдүүдэд тусгай дунд боловсролтойгоор төгсгөе. Энэ нь бол 4 жил одоо энэ техникумын түвшнээр. А удирдаач нь болохоор 4 жилээр болъё. Одоо энэ удирдаач нар байхгүй байгаа юм чинь эхний ээлжийнх удирдаач нараа бол 2 жилээр сургаад төгсгөчихье гээд бид нар тэгээд 97 оноос эхлээд удирдаачийн сургуулийг авсан. Би бол тэр хооронд бүх юу бичиг баримтуудыг боловсруулад энэ боловсрол яамаар явж хөөцөлдөөд а тэр дагуугаар одоо тэр чинь нөгөө манай цэргийн их сургуулийн захирал маань өөрөө тийм их дэмжлэгтэй байсан учраас надад бол юу нэ боловсролын яамаар хөөцөлдөх их амархан байсан. Тэр чинь Буриад гэж нэг мундаг мэргэжилтэн хүн байсан. Тэр хүн надад маш сайхан заагаад. Тэгээд бид нар бол ингээд анх удаа өөрснөө тусгай дунд боловсролтой хөгжимчин дээд боловсролтой удирдаач бэлдэх ажлыг зохион байгуулж байсан. Миний хувьд бол Ганц багштайгаа бол одоо 1994 оноос хойш одоо холбогдож ирсэн. За миний бол одоо 1994 онд цэргийн хөгжмийн сургуульд одоо анх элсэн суралцах үеэсээ ирэхэд <coughs> суралцахад одоо багш маань одоо хөгжмийн сургуулийн захирлаараа томилогдоод яг ажлаа аваад удаагүй байсан. А тэрнээс хойш одоо тэгээд одоо багш шавь дарга цэрэг гэдэг одоо хүртэл 30 гаруй жил ажиллаж байна да. Багш маань одоо яг 94-өөс 97 оны үед одоо яг тухайн үед яг захирлын ажлыг аваад яг намар одоо 9 сарын 1-нд бид бүхнийг анх одоо сурагч болоод орж ирэхэд одоо угтаж авч ирсэн. Багшийн маань шаардлага бол одоо юмд тууштай байх ёстой гэсэн чиглэлийг ер нь барьж ажилладаг. Одоо цэргийн хөгжимчдийг бас эрдэмжүүлэх тийм ээ одоо нийлэн хөгжимчдийг за мөн удирдаач нарыг эрдэмжүүлэх асуудлыг бас цэргийн хөгжмийн албан дарга байх томилогдож ирж ажиллах үеэс хойш хийсэн байгаа. За нийт хөгжимчид маань одоо манай сургууль маань дипломын. Боловсролтой хөгжимч төгсдөг. Цаашид энэ хөгжимчид маань ур чадвараа ахиулаад бакалаврын зэрэгтэй болон магистрын зэрэгтэй байх ёстой. А бүр цаашлаад одоо хөгжимчид маань хөгжимч бай, бусад хөгжмийн удирдаач нар ч бүгдээрээ одоо эрдмийн зэрэг цол ахиулж байнга өсөж дэвжиж явах ёстой гэсэн бас шаардлага зарчмыг тавьж ирсэн үүднээс албаны даргаар томилогдсоноос хойш одоо хөгжимчдийг соёл урлагийн сургуультай хамтарч бакалаврын, тийм ээ, магистрын зэрэг энэ сургалтууд нэлээдгүй одоо олон хөгжимчид удирдаач нарыг бас сургасан байгаа. За үүний бас одоо сургаж явсны бас илэрлэнэхэд одоо манай сургуульд одоо мэргэжлийн боловсролын тэнхимийн даргаар одоо Ахмад Сүхбат ах багшаар одоо Ахмад Батторж гээд багш нар маань байна. За эдний багш нар маань одоо ажиллаж явах хугацаанд бакалавр, магистрын зэргийг хамгаалаад, за одоо энэ сургууль төрлөх сургуульдаа одоо тэнхимийн дарга ахлах багшийг хийж байгаа. За мөн докторантаар суралцаад одоо удахгүй бас докторын зэргийг хамгаалахаар одоо эрдмийн ажлаа хийгээд байж байна. Сайн хүний үр санаанаасаа гаждаггүй гэсэн мэргэн үг энэ хүнд л зориулагдсан болов уу? Хурандаа Гансүх Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн хэмээн төрдөө үнэлүүлэх хүртлээ санасан санаа, зорьсон замаасаа хазайсан нь үгүй. Удирдсан газар бүрээ хэний ч өмнө нүүр тахлах хэмжээнд бэлтгэж чаддаг энэ чадвар цэргийн хүнд байхаас өөр яах вэ? Түүний цэргийн хөгжимд зориулсан 50 жилийн 14 жил нь цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулгатай салшгүй холбоотой. Тэгэхээр миний амьдралын бас нэг сайхан түүх бол цэргийн чуулгатай холбоотой. Тэгээ би энэ чуулгын уран бүтээлийг хар багасаа үзэж сонсож хүмүүжиж өссөн. Тэгээд хувь тохиолдол таарад 2001 онд энэ чуулгын даргаар томилогдож ирсэн болвол миний одоо амьдралд заяасан маш сайхан үйл явдлуудын нэг байсан. Тэгээ би одоо энэ чуулгын даргаар томилно гэхэд бол би бас бодож ирсэн өөртөө. За би чинь чадах болов уу гэд. Тэгээд ирээд энэ чуулга чинь 70 жил болж байгаа их нэр хүндтэй Монголын соёл урлагийн байгууллагад өөрийн гэсэн орон зайтай, өөрийн гэсэн хөг аялгаутай ийм сайхан алдартай чуулга. Тийм учраас энэ чуулгыг тэр хэмжээнд нь сайхан авч явах юунаас түрүүн миний бодол санаанд байсан. А тэгээ 2001 онд томилогдож ирээд тэр үед бас жоохон тийм санхүүгийн тал мал янз янз юмнууд бол байсан. Тэгэхээр тэр эдэр юмнуудыг цэгцлэх хэрэгтэй юм байна. Аж ахуйн талыг бас бохижуулах хэрэгтэй юм байна. Уран бүтээлчдийг бол ерөнхийд нь залуужуулж шинэчлэх ёстой юм байна гэсэн бодол бол төрсөн. Очоор болсон цагаас одоо урлагийн гавьяат зүтгэлтэн хөгжмийн зохиолч энэ нэрт удирдаач Ганц Хурандаатай бол нэлээн дотно ажиллаж ирсэн. Бидний өмнө тавьсан зорилго зорилтууд байдаг. Ялангуяа батлан хамгаалах бодлого зорилт зэвсэг түвшнийхээ үйл ажиллагааг түүх соёлтой уялдуулан, урлаг уран сайхнаар уялдуулан ард иргэдэд хүргэх, хүүхэд залуучуудад эх оронч үзлийг төлөвшүүлэх энэ одоо ажлын цар хүрээнд хоорондоо бие биенээсээ асууж нэгдсэн одоо төлөвлөлт хөтөлбөрүүдийг гаргаж хэрэгжүүлэх гэсэн энэ ажил дээр ажилласан. За энэ ажиллаж байгаа хугацаанд би Ганц Хурандаагийн үнэхээр ямарваа зүйлд бас гярхай ажигладаг юм байна. За ажигласан зүйлээ хэрэгжүүлэхийн төлөө бас нэлээн одоо нухацтай метршгүй одоо ажилладаг юм байна. А ингээд одоо хажуу хүндээ бас залуучууддаа ялангуяа нөмөр нөөлөг болдог ийм үлгэр жишээ хүн байна гэдгийг бол энэ одоо хамтарч ажиллах үеэс мэдэрсэн. Уран бүтээл урын санд бас нэгэн өөрчлөлтийг гаргаж ирж ирсэн. Энэ юу гэвэл орчин цагийн зэвсэг түвшний одоо хөгжил түвшин үйл ажиллагаатай холбоотой нэлээд олон томоохон бүтээлүүдийг бас хийж Монгол улсын зэвсэг түвшин маань дэлхийн одоо цэрэг болж дэлхийд танигдаж ирсэн. Тэгэхээр энэ энхийг сахилгат ажиллагаанд оролцож байгаа цэрэг дайчдын амьдрал үйл ажиллагаа Монгол цэргийнхаа одоо дайчин уламжлалыг харуулах ийм одоо зайлшгүй зорилго зорилтын хүрээнд манай урын санд шинэ бүтээлүүд орж ирсэн. Энэ бүтээлүүдийг одоо хийж байршуулахад бол Ганц Хурандаагийн оруулсан хувь нэмэр их өндөр байдаг. Ингээд урлагийн гавьяат зүтгэлтэн Гансүхийг цэргийн дуу эрдмийн чуулгыг даргаыг удирдаж явах үед манай цэргийн дуу эрдмийн чуулган маань эрдмийн хэмээх энэ тодтголыг одоо хүртсэн. За миний хувьд Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Хурандаа Гансүхтэй хамгийн ойр ажилласан албан тушаалтны нэг гэж өөрийгөө боддог юм аа. За, зэвсэгч Янжин штабын эргэн цэргийн харилцааны хэлтэс, хэвлэл мэдээллийн албанд ажиллаж байхдаа цэргийн дугуй жигийн Эрдмийн чуулгын дарга, за мөн одоо сүүлд үлгэр жишээ үлээвэр найрал хөгжмийн ерөнхий удирдаач, цэргийн хөгжмийн албаны даргаар ажиллаж байсан Гансүх Хурандаатай олон төрлийн ажлыг хамтарч зохион байгуулж хэрэгжүүлж байсандаа туйлын их баяртай явдаг. За, аймаг орон нутагт батлан хамгаалах бодлого зорилт, зэвсэгт хүчний үйл ажиллагааг сурталчлах, за хатан ижий, за Монгол түмний үндэсний их баяр цагаан сарын тэмцээн, эх орны цэрэг яруу найргийн наадам зэрэг олон төрлийн одоо ажлуудыг зохион байгуулахад Гансүх Хурандаатайгаа бас энэ байгууллагыг одоо удирдсан даргын хувьд нь олон удаа хамтарч ажиллаж, олон ажлын ард гарч байсандаа сэтгэл дүүрэн явдаг. За, энэ бүхэнд бол Гансүх Хурандаад одоо саналыг одоо хэлэхэд хамтарч ажиллах үйл ажиллагааны талаар саналцахад бас дорвитой сайхан одоо зөв шийдвэрүүдийг гаргаж, тэр нь одоо доод албан тушаалтнуудын одоо хамтын ажиллагааны үр дүн дээр бодит биелэлээ олж цэрэг олон түмэнд иргэд залуучуудад өргөн хүрээнд хүрж байсан ийм ажлуудыг хийж хэрэгжүүлсэн үүгээрээ ч одоо бас бахархах ёстой эрхэм хүний нэг нь бол одоо урлагийн гавьяат зөвтөлтөн Гансүх Хурандаа өөрөө мөнөөс муу юм аа. Гансүх гэдэг энэ эрхэм хүнтэй бол 1995 онд анхлан холбогдсон. За, 1995 он буюу одоос 30 жилийн өмнө би анх цэргийн их сургуулийн цэргийн хөгжмийн сургуульд сонсогч болж ирэхэд одоо Гансүх Хурандаа маань захирал байсан. Би 2006 онд Батлан сургуулийн цэргийн хөгжмийн сургуулийн удирдаачийн ангийг төгсөөд цэргийн дуугжийн Эрдмийн чуулганы ерөнхий удирдаачаар томилогдож ирэхэд бол мөн манай чуулгын дарга байсан. За, энэ чуулга, энэ эрхэм, энэ том чуулгад миний ерөнхий удирдаачаар ирэх бас нэг одоо ирсэн шалтгаан гэх юм бол Гансүх гэдэг хүнтэй л салшгүй холбоотой. За, энэ хүн намайг анхлан одоо удирдаачийн 2 дугаар курст сурж байхад одоо нэг тоглолтон дээр сургуулийнхаа оркестрийг удирдаад байж байгааг хараад, за чи төгсөөд манайд ирээрээ. Манайд ороорой. За, тэгээд за төгсөхөөсөө өмнө одоо манай чуулга дээр очиж дадлага юм хийж бай. Гэхэд бол би тухайн үедээ одоо залуу ч байсан. За, энэ том чуулгын удирдаачийг хийнэ гэсэн одоо ийм бодол сэтгэл одоо юу гэдгийг тийм сэтгэл зүй зориг байгаагүй учраас одоо тухайн үед бол маш их айж одоо тэр хэлсэн үгнээс нь хойш л үндсэндээ Гансүх Хурандаагаас 2 жил зугтаж яваад за сургуулаа төгсөх <coughs> яг тэр агшинд бол одоо би надад хувь хүн талаасаа өөрт сонголт ирсэн. За, цэргийн ангид очиж удирдаач хийх үү, хаашаа явах уу? За, тэгэхээр ерөөсөө Гансүх Хурандаагийн маань хэлж байсан үг хэвээрээ байгаа болов гэж гэдэг бодол надад төрөөд би сургууль төгсөхийнхөө урд өдөр Гансүх Хурандаагийнхаа хаалгыг тогшсон. За, би ингээд сургуулиа төгсөж байна. Одоо яах вэ гэсэн. Надад <clears throat> тэгэл гоёгүй гэсэн. Миний хэлсэн юм хэвэндээ л байгаа. Ярьсан яриа хэвэндээ байгаа. Одоо төгсөөд ирнэ гэвэл би чамайг авна гэсэн авсан. Ер нь бол 15 настайгаас маань л энэ хүн хүмүүжүүлсэн. Биднийг маш шударга болгож хүмүүжүүлсэн. Сонсогч байхдаа <clears throat> захирлыгаа хараад цэрэг хувцсыг ямар гоё өмсдөг юм бэ? Яаж цэргийн хүн ямар байх ёстой юм бэ гээл ганцхан жишээ авахад бид нар одоо тэр хороомны нэг одоо бүр ингээд тод санагдаж байгаа зүйл бол нэг герман хороом өмсдөг байсан. За, тэр нь бол ингээд гялтгар тэр төрийн энэ байж байгаа энэ тэр бол үнэхээр гайхалтай тэр калпитэй өмд тэр үсээ самлсан байгаа одооных шиг юм цагаан толгойтой нөхөр байсангүй л дээ, хүн байсангүй. Тэр үедээ долгиотой хар нүдтэй ёстой бид нар тугал гэж одоо захирлаа гочилдог байлаа. Тийм л сайхан залуу байсан. Одоо сургуулийн цэргийн сургууль тэр үед одоо хичнээн 100 сонсогчтой байсан, хичнээн мянган багш нар ч байсан. Тэр хүмүүс бүгдээрээ л одоо манай захирлыг харж одоо сайхан омогшдог, баярлдаг, цэргийн хүн ямар байх ёстойг хардаг байсан гэж боддог. Одоо чинь манай найрал дунд гэхэд дээд юу эрэгтэй дуугчдаас нэг дуучин л улсын багшийн дээд сургуулийн дуулаачийн төгссөн болохоос бусд нь дандаа юу уран бүтээлч нар байсан бусад сайн дурын гэж хэлэхэд одоо хайшин. А тэгээд л эднэртэй яаж зохицуулалт хийх ёстой вэ гээд. А тэгээд эднэрийг чинь бас хөглөхөд бас тэр нэг амархан одоо чи тэгж гин ингэж гин гэж бас хэлж болохгүй. Тэгэхээр энэ чуулгынхаа 70 жилийг маш сайн хүчтэй тэмдэглэх ёстой юм байна гэдгээр тэр үед манай орон сууцны удирдагчаар манай урлагийн гавь зүтгэлтэн Ганбат маань байсан. Тэгээ Ганбат бид хоёр бол их тийм гар сэтгэл нийлдэг хоёр байсан. Тэгэхээр бол энэ дагуугаар бид нар маш сайн ажиллаад энэ чуулгыгаа бол 70 жилийн ойг маш гайхалтай сайн тэмдэглээд, тэгээд манай цэргийн чуулга маань цэргийн дуу бүх цэргийн дуучин чуулгаас цэргийн дууч гэдэг эрдмийн чуулга гэж нэр хүндтэй чуулга болсон. А тэгээд энэ эрдмийн чуулгын дараа нас ахиулаад бидний хөтөлбөр төлөргөө эрс ондоо болсон. Ерөөс уран бүтээлчдийн ур чадварыг сайжруулах хэрэгтэй юм байна. Уран бүтээлчдийг бүгдийг мэргэжлийн түвшинд бэлдэх хэрэгтэй юм байна гэдгээр шат дараалаад бид нар бэлдээд эхэлсэн. Тэгээд энэ дээр манай юуны ангиудын багш нар маань бас их дайч ажилласан. Манай гоё зочин Ганчимэг Тараа багш маань, Батүлэг багш маань, Төмөр гээд манай багш нар маань аягүй сайн дайч ажилласан учраас бид нар бол энийг аягүй эрчимтэй шинэчилж өөрчлөх ажлуудыг хийж эхэлсэн байгаа. Эрдмийн чуулга болтол нь хөгжүүлэхэд нэлээд хөв нэмэр оруулсан. Ард түмэнд одоо офицеруудын ордон гэж нэрлэгдсэн энэ байгууллагыг удирдан зохион байгуулахад маш их үүрэг гүйцэтгэхээс гадна 1951 оноос хойш энэ барилгад бол их засвар ерөөсөө хийгдээгүй байсан. Тэгээд дотн гадна талын маш их том өргөн иж бүрэн засварыг хийж одоо ажилтан албан хаагчид болон уран бүтээлчдийн ая тухтай амьдрах орчин бүрдүүлж ажилласан. А мөн ажилчин албан хаагчдынхаа нийгмийн асуудлыг шийдэхийн тулд одоо Коботод бол 10 гаруй ажилчдыг хамруулж орон сууцжуулж нийгмийн асуултанд анхаарал тавьсан. Мөн одоо төсвийнхаа хэмнэлтээр 8 хүнд одоо гэр олгож байсан. А мөн албан тушаалын байр гэж байсан. Энэ байранд бас ажилчдыг хамруулан одоо энэ байранд бол хүмүүс нь хувьчлан авч өөрийн гэсэн орон сууцтай болж нийгмийн асуудлыг маш их тодорхой үүрэг гүйцэтгсэн гэж ингэж үздэг. Манай Ганцүх дарга гадаа үүднээс орж ирээд л үүднийхээ жижигрээс ахуулаад бүх хүмүүстэйгээ мэндчилээд л явдаг аягүй сайхан эелдэг зөөлөн хамт олондоо их нэр хүндтэй зарчим шаардлагатай. Тэгэхдээ бол шаардлагыг бол яг хөдөлмөрийн хуулийг сахиж чанд биелүүлэн түүнийхээ дагуу хүмүүстээ шаардлага тавьж ажилладаг их нийтч ийм хамт олондоо нэр хүндтэй дарга гэж бид нар хүндэлдэг. Чуулгын уран бүтээлчид гадаад дотоодын уралдаан тэмцээнээс тогтмол гран при шагналт байруудыг авч тэр чинээгээрээ чуулгын нэр хүнд уран бүтээлийн чанар ахин дэвшиж байсан үе. 2005 онд хааны удамт Монгол эгшиглэн ардын урлагийн цомнол бүтээл, 2006 онд Чингис хаан рок дуурь, 2007 онд 500 морьтны гайхамшиг жуулчдад зориулсан тоглолт, 2009 онд нэр төр бүжгэн жүжиг, 2011 онд Хүннү дуурь, 2012 онд Нарны охид дуулалт жүжиг, 2013 онд Хязгааргүй моно поп опера зэрэг жил дараалан тавигдсан томоохон хэмжээний бүтээлүүдийг энд онцолж болно. Мөн чуулгын даргаар ажиллаж байх хугацаанд энэ чуулгаас ардын жүжигчин, урлагийн гавьяат зүтгэлтэн, гавьяат жүжигчин, соёлын тэргүүний ажилтан 70 гаруй төрөн гарсан. Ингээд түүний хийсэн бүтээснийг дурдвал цаг үл хүрэлцэгч цэргийн дуу бүжгийн чуулгыг эрдмийн гэх цол чимэгтэй болгосон нь түүний гавьяаг олон үггүй таниулах юм. Одоо түүний бэлтгэсэн мэргэжилтэн шавь нар нь чуулгын түүхийг үргэлжлүүлэн бичиж явна. 2017 оны 9 сар шиг санагдаж байна. Нэг сайхан тийм бороо шивэрсэн тэр үдс байсан. Бид нар өдөр байсан. Өглөө бид нар 10 цагийн үед орчин байх шүү. Нөгөө Канадын элчин сайд угтаж авах төрийн ёслолын арга хэмжээнд бэлтгээд үлгэрчин өвлөр найр хөгжмийнхаа одоо гадаад талбай дээр яг бэлтгэлийн үйл ажиллагаа хийгээ байж байхад одоо цэргийн хөгжмийн сургуулийн захирал болон одоо цэргийн албаны офицер одоо даргатай Ганцүх даргатай ирж уулзаад Сүхбат Баторж хоёр Ганцүх дарга дуудаж байна гэдэг. Ингээд даргын өрөөнд бид хоёр ороод илтгээд тэгсэн, за миний хоёр хүү маргаашнаас цэргийн хөгжмийн сургуульд одоо багшаар ажиллах нь байна. Өнөөдөр та хоёр та нар шиг одоо сайн хөгжимчд бол бид нарт хэрэгтэй. Гэхдээ та нар шиг ийм сайн хөгжимчд ирээдүйд бол энд арба болж ирэх ёстой гэсэн тийм бид бүхний бодол байдаг. Тийм болохоор та бүхэн маань одоо сайн ажиллах хэрэгтэй гэсэн одоо үүрэг чиглэлийг аваад одоо цэргийн хүмүүс одоо мэдлээ гүйцэтгэл гээл гарсан, одоо тэгээд ийм шийдвэр гаргасан байсан. Ганц хурандаагийн гаргасан энэ шийдвэр маань өөрөө ер нь жоохон алсыг харсан тийм шийдвэр байсан л даа. Ер нь бол цэргийн хөгжимчдийг бэлтгэх тэр одоо уул уурхай болсон энэ сургууль руу. Өөрийн одоо үлгэрчин хөгжмийн гоцлон хөгжимчдийг томилж явуулна гэдэг маань хамаргүй шийдвэр байсан. А тэгэхдээ бол ирээдүй гарсан ийм шийдвэр байсан. А ер нь бол ганц хорондаагийн нэг ийм зарчим байдгийн. Цэргийн хөгжимчд бол тэр мэдлэгтэй байх ёстой, боловсролтой байх ёстой, чадвартай байх ёстой гэсэн нэг ийм зарчимтай. Тэгээ тэр үүднээсээ ч одоо бид хоёрыг томилсон байх. За нөгөө талаар Гансүх хурандайг үлгэрчин хөгжим томилогдож ирснээс хойш бол тэр үлгэрчин хөгжмийн хөгжимчдийн тэр боловсрол мэдлэгийг дээшлүүлэх тал дээр бас их онцгой анхаарсан байдаг۔ Ер нь бол нийт хөгжимчдийн нэг 40 орчим хувийг дээд боловсролтой болгох тал дээр бол Гансүх хурандаа нэлээд одоо их ач холбогдол өгж ингэж ажилласан. За нөгөө талаараа бас нэг зүгээр хэлмээр санагдаж байгаа юм ажиллах энэ орчин нөхцөлийг сайжруулах тал дээр бас их ажил хийсэн хүн гэж би хувьдаа зүгээр боддог. Яагаад гэвэл одоо манай үлгэрчин хөгжимчдийн ажиллаж байсан, амьдарч байсан орчин бол төдийлөн сайн байгаагүй. Ганц хурандайг томилогдож ирснээс хойш тэр нүдэн дээр яаж өөрчлөгдөж байгааг бол бид хоёр гаднаас нь ингээ хараа байж байсан. За тэгэхээр энэ ажиллах орчин нөхцөл сайжирна гэдэг маань энэний чинь цаана нөгөө хувь хүний хөгжил гэдэг юм давхар явж идэг учраас ийшээ илүү түлхүү анхаарч өгсөн нь бол бас Ганц хурандаа энийг юм цэргийн хөгжмийн салбарт ирээдүйн хөгжилд хийсэн бас нэг юм том шийдвэр гэж ингэж би хардаг. Ганц хурандаагийн ажлаа авсан эхний өдрийг тодхон санаж байна. Учир нь би тэр үед цэргийн дуу бүжгийн Эрдмийн чуулган менежерийн албан тушаалд томилогдоод удаагүй. Гэхдээ менежментийн чиглэлийн талаар чухам юу хийх ёстойгоо төдийлөн сайн ойлгоогүй, урлагт дуртай, тоо зохиолын ажилтан мэргэжилтэй. Тэгээд тоглолт уран бүтээлийг хөтлөөд завчлал өгөөрөө чуулгынхаа төлөвлөлт баримт бичиг боловсруулалтын ажил болон даргынхаа одоо өгсөн үүрэг чиглэлийг хэрэгжүүлдэг ийм одоо залуухан охин байсан. Хурандаа Гансүх ажилд орохоор ирэнгүүтээ даргын үүдэнд сууж байсан намайг хараад сайн байна уу? Өөрөө ямар ажил албан тушаал эрхэлдэг хэн гэдэг хүн бэлээ? Намайг Өнөржаргал гэдэг, би чуулганы менежер гэж би хариулсан. Аа, тийм үү? Менежер хүн энд суух ёсгүй. Менежер хүн менежерийн ажлыг хийнэ. Дарга ингэж хэлээд тэгээд өрөө ямар ажил хийх, ямар төлөвлөлтийн баримт бичгүүдийг шинээр боловсруулах, яаж хамтран ажиллах талаараа өөрөө чиглэл өгч эхэлсэн. Эндээс удирдагч болон менежер хүний ажлын арга барил мэдэгдсэн гэх үү дээ. Эрдмийн чуулгад ажиллаж байгаа бүх хүмүүс эрдмийн байх ёстой гэсэн зорилтыг дэвшүүлсэн. Эндээс бүх албан тушаалын алба хаагчдыг дараагийн шатны шатлсан сургалтанд явах зайлшгүй шаардлага тавьж хэрвээ оногдсон хугацаа өгөгдсөн үүргийн энэ цаг үед ямар нэгэн байдлаар шаталсан дараагийн мэргэжлийн түвшний боловсролын сургалт, элсэлтийн шалгалт өгөх, суралцах ямар нэгэн эх үүсвэрийг бий болгох шалгалт сорилт хамрагдаагүй байх юм бол тантай сахилгын хариуцлага тооцно гэж. Ингэж ажил эхлүүлсэн. Бүгд энэ үүргийн давуу тал зохиосон. Ингээд одоо би тодхон санаж байна. Тухайн үеийн засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг удирдлагын академид гэхэд Хурандаа Гансүхийн гарын үсэгтэй тухайн үеийн удирдлагын бүрэлдэхүүний бүх хүмүүсийн овогд нэрийг цоогоод эдгээр хүмүүсийг элсэлтийн шалгалтанд оруулж өгнө гэсэн албан бичиг төлөвлөж байсан тодхон санаж байна. Эндээс мэдээж бүгдээрээ нэг дор тэнцэхгүй. Гэхдээ л 10 гаруй хүн явхад эхний удаад 7 нь, дараа нь 5 нь, тэгээд 3 нь. Бид удирдлагын академид бүгдээрээ суралцж эхэлсэн. Дараагийн шатны албан тушаалтнуудыг мөн шахаж экстернатын сургалтанд, дипломын боловсролтой нь бакалаврын сургалтанд, бакалаврын боловсролтой нь магистрын сургалтанд суралцж эхэлсэн. Бид байтугай докторуудыг сургахаар зүг зүг рүү явуулж эхэлсэн. Эндээс бид хөрш орнууд, Оросын холбооны улс, Глинкийн одоо нэрэмжит сургууль, Чайковскийд, тэгээд Бүгд Найрамдах Хятад ард улс, Шанхайн сургууль, Эрдмийн чуулгын дараагийн 10 жилийн, 20 жилийн түүхийг бичих залуусыг нэгэн үе болгон бэлтгэж шатраасан албан тушаалуудад тавьж эхэлсэн. Ялангуяа олон улсын хэмжээний үйл ажиллагаанд оролцохоор бид нар аягүй их шаналсан. Тэгээд тэрний маань нэг нь одоо манай дуучдаас Монгол Улсын гавьяат жүжигчин Бадрал гээд одоо Италид дуулж явна. Одоо дэлхийн нэлээ өндөр зэрэглэлийн дуучдын маань нэг бас тэчээ байж байгаад бид нар маш их талархалтай байна. Энэ хугацаанд бол нэлээ сайхан амжилттай ажилласан. Би бол энэ чуулгыг бол 14 жил удирдсан байгаа. Тэгэхээр бол энэ дагуугаар би үнэхээр одоо сайхан хамт олонтой, сайхан ажиллаж бас тухайн үед их. Нэр төртэй байсантай бахархаж байдаг юм аа. Даргынхаа өрөөнөөс уйлж гарсан олон тохиолдол байдаг. Нэг нь 2011 онд Хүннү дуурийг бичих үүрэг надад өгчихсөн. Чи энэ дуурийг бич. Дарга Ганцүх дарга энийг зарчим асуудал байхгүй гэж хэлдэг байхгүй. Асуудал байхгүй. Нээрээ Ганцүх дарга асуудал байхгүй л гэсэн бол асуудал байхгүй. Ингээд дахиад үүрэг авсан. Дуур бичнэ гэж миний санаанд байгаагүй. Би зүгээр л дууны уран бүтээлүүд биччихсэн. Бичсэн. Би тайзан дээр тавьсан. Дуурь бичсэн эмэгтэй зохиолч болсон. Гайхсан. Эрдэнэ найруулагч, Шарав гуай, Жанцанноров гуай Монголын томчууд ирээд дүгнээд за дуурийн уран бүтээлийг зөвхөн дуурийн театр эзэмшдэг гэдэг ийм ойлголтыг цэргийн чуулган үгүй болголоо. Ийм хэмжээний үндэсний дуурь бий боллоо. Би тийм олон бахархалтай түүхийг бичсэн. Эрдмийн чуулга байгаа бүх хүмүүс эрдэмтэй байх ёстой. Соёлтой байх ёстой. Эрдмийн чуулгын үнэ цэнтэй албан тушаалтан гэдгээ нотлон харуулдаг байх ёстой гэсэн Хурандаа Ганцүхийн үзэл бодол бидний үүднээс авахуулаад өргөөний эзэн хүртэлх бүх хүмүүсийн цусанд шингэсэн соёл болж хувирсан. Энэ чуулгын багш нар ялангуяа дараа үеийн уран бүтээлчдийг төрүүднэ гэдэг бол хамгийн түрүүнд бодсон. Тийм учраас би бол нэг магадгүй бусд улсуудаас ондоо ч байж магадгүй. Ер нь бол яг энэ дуучин, бүжигчин, хөгжимчд нь яг энэгээр ингээд замнаад ирчихсэн, энэгээр мэрэгшээд ирчихсэн. Тэгээд энэ чуулгаа ойлгодог ийм улсуудыг л одоо уран бүтээлийн багш нар болгоё гээд ярьсан. За би 2002 онд соёл урлагийн сургуулийг дөрөвдүгээр курст сурч ирсэн, яг төгсөх курстээ хавар нь. Тэгээд анх цэргийн ансамблийн найрал дууны алдарт 60 хар гээд энэ том найрал дуун дээр дадлага хий гэж ийм санал өгөөд маш дуртай зөвшөөрч ирсэн. Яг тэр үед анх Ганцүх даргатай танилцж ирсэн. Тэгээ маш дуртай хүлээн зөвшөөрсөн. Намайг дадлага хийх бүх орчин, бүх нөхцөл одоо бүх зүйлээр хангаж ирсэн. Тэр ч байтугай бүр дадлагын тайланг маань хүртэл бараг юм жижиг хэлбэрийн хэмжээний концерт оркестр удирдах боломж, 60 харыг удирдах боломжоор хангаж өгөөд багш нар маань айгуу сэтгэл хангалуун надад бараг 100 оноо тавьж тэр дадлагаа хамгаалж исэн. Тэр үеэс одоо Ганцүх даргыг харж исэн. Тэр үе болохоор 2002 оны цэргийн баяр яг энэ үе. Тэгээ цэргийн баяр болох гээд яг эд бужигнаж исэн, эд ажил өрнөж исэн яг энэ үед. Хар толгойтой нэг гоё өндөр тийм сайхан мундаг тийм дарга. Тэгээд аюу гоё тийм хүмүүстээ эрч хүч өгсөн, та нар чадна. Та нарт би итгэж байна гэсэн нэг ийм яриатай хүмүүсийг гоё юм босгосон, одоо хөгжүүлсэн тийм хүн байсан. Тэгээд за би ч тэгээд дадлага хийцэн те. Тэгээд цэргийн ансамбльд орж чадах юм болоо да гэд зун ингээд төгсчөөд байж байсан чинь намар нь 10 сард яг манайд туслах хормейстрээр ажилд орооч гэсэн санал ирж ирсэн. Тэгээ маш мэдээж баяртайгаар хүлээж байгаа нь яагаад гэвэл би чи айгуу тийм Монгол улсад мэргэжлийн найрал дуу ховор байгаа те. Дуурийн театр эсвэл цэргийн ансамбл орох л ийм боломж надад байсан. Тэгээ цэргийн ансамблаас урилга ирсэн маш их баяртайгаар хүлээж авч тэгээд анх тэгэхээр тэр үед 70 жил болох гээд бэлтгэл бас л ажил бүр үнэхээр ундарч исэн, өрнөж исэн тийм үеэр анх туслах хормейстрээр ажилд яг жинхнээсээ орж илаа. Тэгээд Ганц даргын яг тухайн үед ингээд залуучуудтай айгуу сайн ажилладаг тий маш их эрч хүч өгдөг, зоригжуулдаг. Чи чадна, чадах ёстой. Бүр ухрах газаргүй болдог гэдэг хэлчихдэг. Яг нөгөө тэр зүйл намайг өдий зэрэгтэй, өдий турандаа хүртэл авч явсан байх гэж боддог. Бид нар эрдмийн чуулга учраас боловсон хүчин рүүгээ илүү анхаарсан, боловсруулах, чадваржуулах, чадахжуулах тий илүү мэргэжлийн түвшинд илүү дахиж нэг гарч ингээд нэг дахиад нэг юу гаргаж ирсэн. Энэ бол хамгийн анхны бүтээл бол Чингис хаан рок дүр байсан. Яг энэ үе дээр хамт ажиллаж байхад <clears throat> яг одоо юу оргуугаас ингээл бүх зүйлийг бүтээж шít тэгээ мөнгө санхүүжилтийн хувьд ч гэсэн хувцас хунар хүн хүчний хувьд ч гэсэн жишээ нь найрал дуун дээр над дээр бол маш их том ачаал ирж исэн. Яг үндсэн ажиллаж байгаа бүрэлдэхүүн болохоор ерөнхийдөө гол дүрүүд дээр явчихж байгаа. Тэнгүү цаана массовкон дээр найрал дуун дээр бараг 10 хэдхэн дуучинтай үлдлээ дээ. Тэгээд за оюутнуудыг авчир. Ерөөсөө л надад яг юу үлдээгүй оюутнуудыг авчир. За сурга чи чадна. Олоод ир. Олоод ир би цалинжуулъя. Олоод ир би итгэжээ гэдэг ч юм уу те. Яг энэ нэг юм гоё юм зориг. Тэнгүүт би чи аймар гоё итгэл төгс те. Соёл урлагийн сургуулиар чи баахан оюутан шалгуулж аваад 50-ад оюутан нэмж байсан. Тэгээд надад яг үндсэндээ бол гадны дуучидтай нийлээд ингээд 50 60 70 80-ад хүнтэй, 80-ад дуучинтай би ингээд ажиллаж байсан гэсэн үг. Тэгээ ийм том масстай би чи ансамбльд ороод тэр чи 6 он гэдэг чи юу вэ те. 2 оноос 6 оныг 3 4 жилийн дараа ийм аймар том бүтээл дээр ажилласан. Тэгээд цэргийн ансамблийн дуучдын хувьд болохоор маш их сорил одоо шаардсан. Яагаад гэвэл ийм тийм эстрадлаг, поплог, тэгээ дээр дуулалтын хувьд тийм тэгээд тэр рок тэр хөгжмийг мэдрээд тэр нэг ийм жанрыг гаргахад нилээн их ёстой уйлж дуулсан шүү. Нилээн ажил гарсан шүү. Тэгснийхаа хүчинд рокеруудыг их цуглуулж чадсан, дэлхийн тэ чимээнд хүргэж чадсан. BBC-гээс хүртэл ингээд тэ сурвалжлага баг ирээд манай гоцол дуучдаас манай баг бүрэлдэхүүнээс хүртэл ингээд тэгэл хаа сайгүй л ингээд нийтэлсэн шүү дээ энэ тухай. Яг байгууллагын гүйцэтгэлийн төлөвлөгөө гэж дөнгөж анх гарч ирж байх тэр цаг үеэс бүхэл бүтэн баг уриад ингээд байгууллагын стратеги төлөвлөгөөнүүдийг боловсруулж эхэлсэн. Тэгээд энэ төлөвлөгөөнүүд дотроос бид мөрөөдлөө томруул, мөрөөдлөө 50 дахин томсго ингээд бичье. Бид ингэж бичсэн. Бид Оросын холбооны улсын Александров ансамбльтай хамтран тоглоно. Бид Хятадын Ардын хүчирхийлэл хайрмын улс төрийн ерөнхий газрын дуу бүжгийн чуулганы урилгаар тоглоно. Бид дэлхийн олон орнууд аялан тоглоно. Бид том хэлбэрийн бүтээлүүд туурвина. Бид уран бүтээлийг ингэж сайжруулна. Бид одоо ар тал дээр ингэж босно. Бид ийм хүчирхэг болно. Техник хэрэгслээ ингэж шинэчилнэ. Ордноо ингэж гоё болгоно. Бид мөрөөдсөн, бид төлөвлөсөн, бид бичсэн. Биелэл болсон. Олон ажлууд. Хүн хүнийг их шахаж юм гаргадаг байсан. Ийм л мундаг дарга байсан байна. А чанга уу чанга, хатуу юу хатуу, бүр хяргадаггүй гэвэл хяргадаг. Бид нар зүгээр л хяргана, уйл уйлна. Гэхдээ юу гэвэл нөгөө хайр нь дотроо, хал нь гаднаа. Яг тэрийг бид нар аймар сайн мэдэрдэг. А бидний хамгийн гол багш нарыг яг багш нар төвтэй байж чаддаг. Багш нарын яг юу хүсээд байгаа юм тий? Яг ямар бодлого барьж ажиллах гээд байгаа юм. Яг юу хийх гээд байна вэ? Нэг тэгж бид нартай их айхтар хошуу дүрж оролцохгүй. Жишээ нь сонгон шалгаруулалт дээр ч гэсэн маш олон олон өөрчлөлтүүдийг авчирч ирсэн бид нар. Энэ хүүхдүүд бол ерөнхийдөө ингээд бүгд боловсроод ирсний дараа яг бол энэ чуулгыг өшөө хүчтэй хүчрэх болох уу? Яг бол энэ том хэмжээний уран бүтээлүүдийг бид нар хийх ёстой вэ гэдгээр ярьсан. Ярилцж байгаад бид нар 2006 онд анх рок дүүрэг гэж хийсэн. Энэ дуурь маань бол ерөнхийдөө энэ дунд бид нар хийхдээ зүгээр хэн нэгэн хүний уран бүтээлийг хийчээгүй. Яагаад гэвэл энэ уран бүтээл хийж байгаа багш нар нь манайхнаас байх ёстой гэсэн тийм зорилт би бас дотроо барьж ирсэн. Тэгэхээр энэ дагуугаар Тараа багш маань сайхан рок дүр хийсэн. Тэрний дараа нийт төргийн бүжгийн жүжигийг маань манай Ганбат маань хийж хэн Ганчин багш маань найруулж одоо би удирдаж байсан. Рок дүрийг бас би удирдаж байсан. Тэгээ тэрний дараа бас Хүннү гээд дуурийг хийсэн. Тэгэхээр энэ дуурууд болгон Хүннү дуурийн маань цомлыг манай соёлын гавьяат зүтгэлтэн Өнөржаргал маань бичсэн. Тэгэхээр бид нар дандаа өөрсдөө байж байгаад хийсэн их том том бүтээлүүдийг хийж явснаараа манай чуулгын уран бүтээлчдийн ур чадвар их эрс дээшилсэн гэж би бол бодож байгаа. Тэр тухайн үед бүх ажиллаж байсан улсуудад бол маш их талархаж байж байгаа. Өнөөдөр хүртэл манай чуулгын уран бүтээлчдийн ур чадвар бол нэлээд өндөр түвшинд байдаг. Түүх түүхээрээ бичигдэн үлддэг. Хаана цэргийн хөгжим эгшиглэнэ, тэнд түүний бүтээл, алдар нэр цуурайтаж л явна. Зэвсэгт хүчний жанжин штабын үлгэр жишээ үлээвэр найрлах хөгжим. Олон улсын хөгжмийн наадам, фестивал, төр засгийн айлчлалууд, цэрэг, армийн арга хэмжээнд үлгэр жишээгийнхний хөгжим уран бүтээлүүд үргэлж эгшиглэж байдаг. За 2001 онд цэргийн их сургуулийн цэргийн хөгжмийн сургуулийг төгсөөд цэргийн хөгжимчин гэдэг эрхэм сайхан мэргэжлээр төгсөөд бүх цэргийн дуу бүжгийн Эрдмийн чуулгадаа хөгжимчнээр анх орсон байгаа. Энэ үед ганц хурандаа маань бүх цэргийн дуу бүжгийн Эрдмийн чуулгын даргаар мөн томилогдоод ажиллаж байсан. За даргатайгаа одоо ингээд 24 жил хамтдаа ажиллаж байна. За ганц хурандаагийн гол зарчим, ажлын гол зарчим бол уран бүтээлч хамт олонныхоо цэргүүдийнхээ төлөө маш их сэтгэл зүрх гаргадаг. Үлгэр шишээ улир найрал хөгжмийн урын санд 10,700 гаруй уран бүтээл байдаг. Одоо анх байгуулагдсанаас хойш. За энийг одоо цахимжуулж мөн шинэчлэн найруулах ажлыг бол Ганц хурандаа өөрөө удирдан зохион байгуулж бүр ажлын хэсэг гаргаж ажилласан бид бүгд. Тэгээ даргын маань одоо энэ зөвхөн нэг уран бүтээлийг тоглоод биш, орчин үед одоо яаж шинэчилж найруулах вэ? Энэ асуудал дээр бол Ганц хурандаа бол маш их хөдөлмөрлөсөн байгаа. Мөн одоо энэ манай урын сангийн баяжил тэр хамгаалалт одоо бүх тэнд байгаа нотнуудыг дахиж шинээр хийх гэдэг бол үнэхээр бас зөв зүйтэй асуудал юм аа. Энэ бол Ганц хурандаагийн бас нэг хийсэн ажил баг. За мөн одоо энэ манай барилга орон сууцны тал дээр маш их анхаардаг. Одоо энд 15 оноос хойш ирээд энэ манай оркестрийн заалыг энэ сайхан болоход одоо Ганц даргын маань хувь нэмэр үнэхээр өндөр байгаа. Төрийн болон цэргийн ёслолын одоо энэ ёслолд оролцох энэ зохиол бүтээлүүдийг бас шинэчлэн найруулсан байгаа. Бид бүгд одоо жишээлбэл Сүхбаатарын хөшөөнд цэцэг өргөх хөгжим, за энэ Дандарбаатарын хөшөө гэх мэт энэ том алдартай энэ том жанждын хөшөөнд одоо цэцэг өргөх хөгжим шинэчлэн найруулсан байгаа. Мэргэжлийн одоо хөгжмийн зохиолчоор үлөөр найрлал хөгжимд. Манай жолж Гансүх гэж хүүхэд 1975 онд одоо 014 цэргийн ангийн 014 дугаар анги гэдэгтээ би хөгжмийн салааны орлогч. Тэгээ миний гар дээр ирж байсан. Аа тэгээд хөөрхөн бэлтгэр банд бандгаар банд ирж байсан. Яг тухайн үед чинь бид нар чинь юу штэ. Яг бид нар ч гэсэн юм одооных шиг нэг тийм боловсролтой биш. Зүгээр яг зохих хэмжээний өөрсдийнхөө сайн дураараа хөгжим сурцгаасан. Тийм болохоор Гансүх ч гэсэн анхлаа яг тэгж сурсан бидний гараар. Тэгээ бид нар ч яхад өөрийнхөө хэмжээндээ заа сургаал. Тэгээ тэр үеийн цэргийн юу дэг журам ч гэсэн бас хөөрхөн чанга байсан. А тэгээ тэр үндэ хөөрхөн амьтан зайлал хөөрхөн боловсролтой тэгээд өөрхөн ааштай тийм хүүхэд байсан. Тэгэл өөрийн хичээл зүтгэлээрээ л эдийн засагт хүртсэн явж байна да. За тэгээд одоо тэгээ тэрнээс хойш одоо 50 жил хамт байсан л гэж боддоо. Тэгээ бид нар одоо багшийн барилгаа алдалгүй явсаар гал одоо эдийн засагт байж байна. Анхны энэ хөгжмийн А үсэг гэдгийг одоо би энэндээ зааж өгсөн л байхгүй юу. Тэгээ энэ чинь ямар сургууль соёлын төгсөөд ирсэн биш. Яг л энэ сургуулийн сурагч хүүхдээр л тэгэл хөгжмийн анхных нь А үсэг одоо доор юм гээл одоо бид нар ярьдаг шүү дээ. Тэр юуг зааж өгөөд хөгжмийг ингэж үлээн шүү, тэгин шүү гэдгийг л анхны зааж өгсөн хүн л би ухаантай юм да. Өөрийнхөө хэмжээнд л зааж өгөөл энэ заалан тэр гэдэг чинь яг ийм байгаагүй. Тэгээд бид нар ахмадууд одоо хаяа цуглаад одоо бид нар суглаад ийм сайхан санагдаж байхгүй юу. Ийм гоё болгоод энэ байрыг ийм сайхан болгоо гэдэг чинь. Яг энэ ажлыг бол Ганцх яг удирдаж хийсэн юм шүү. Ганцхт 1983 онд хад энд чи ирсэн баг. Үлгэрчээ хөгжимд ирсэн. Тэгээд одоо нэг ёсондоо манайх хоорондоо ийм группүүд нэгдүгээр групп, хоёрдугаар групп, гуравдугаар групп гэдэг дөрвөн групптэй байсан. А хоёрдугаар группийн даргаар нь би ажилладаг байсан тухайн үед. Тэгээд яг манай группийн хувьд бол одоо хоорондоо уралдаантай ажиллана. Нэг ёсондоо янз бүрийн шинэ бүтээл, шинэ одоо сүүлийн үеийн гарсан одоо дуу муу найруулга, майруулгын талаар бол хоорондоо группүүд одоо хоорондоо уралдаж одоо нэг ёсондоо одоо тийм уралдаан зарлаад байгууллагаас уралдаан зарлаад тэрэнд хамт олноор л тэгэл бэлддэг байсан. Тэгээ Гансүх бол манай группт хөгжимчнээр ажилладаг байсан. Тухайн үед ажиллаж байх хугацаанд бол өгөгдсөн үүрэг даалгаврыг бол сайн гүйцэтгэдэг байсан л даа. Манай байгууллагад ирээд одоо энэ хүүхдүүд бол бүгд чавнар нь. Яг. Тэгээ Ганц хурандаа би тэр 1995 онд анх одоо нүүр тулж учирч ирсэн. Энэ маань юу гэхээр тухайн үеийн цэргийн их сургуулийн цэргийн хөгжмийн сургуулийн захирлаар Ганц хурандаа маань Ахмад цолтой захирлаар ажиллаж исэн. Би сонсогч сурагч болоод 95 онд ирж ийснээр би тэр анх удаа одоо нүүр тулсан байт юм аа ингээд. Түүнээс хойш одоо 2 3 жил тэр хүний удирдлаганд ор сургуульд суралцаж төгсөөд үлгэрчин хөгжимд хөгжимчнөөр ажилласан. 2015 онд цэргийн хөгжмийн алба үлгэрчин үлээр найрлал хөгжмийн даргаар томилогдож ирснээр бол яг гар доор нь одоо удирдлаганд нь 7 жил хамт. ажилласан байдаг. Энэ ажиллах хугацаанд бол бид бүхэн бол гар нь нийлж тэр хүнээс маш их зүйлийг сурч энэ байгууллагаа өнгөтэй өөдтэй ямар болох уу гэдэг тал дээр яг санаа зорилго нэгдэж ажилласан байдаг. Одоо уран бүтээлчдийг мэргэжлийн аль түвшинд, дэлхийн түвшинд яаж хүргэх вэ? Аль түвшинд нь яаж аваачих вэ? Ямар уран бүтээлээр яаж одоо олон нийтэд хүртээл болгож танигдах уу? Олон арга хэмжээнүүдийг ер нь ийм төлөвлөгөөтэйгээр зохион байгуулж явуулсан. Хөгжимчд уран бүтээлчдийн маань 50 гаруй хувь нь бол дээд боловсролтой. Манай сургууль бол дипломын боловсролтой төгсөгдөг. Тэгээд тэндээсээ Монгол Улсын консерватор соёл урлагийн их сургуульд давхар одоо ажиллахынхаа хажуугаар сураад одоо дээд боловсрол, бакалаврын боловсрол, магистрийн боловсрол гэсэн зэргүүдээ тэгээд аваад суралцаж явдаг байгаа. А энэ болгон дээр бол Ганц хурандаагийн маань хийсэн одоо ажлууд маш их ээ. Байгууллагын урын санг баяжуулах, урын санг дараа залуу үедээ яаж, хойч үедээ яаж өвлүүлж үлдээх үү гэдэг тал дээр маш их ажил хийсэн. Миний мэргэжлийн багш юм байгаа юм. Анх 1995 онд цэргийн хөгжмийн сургуульд ороход яг би нарийн бүрээ хөгжмөөр орж байхад нарийн бүрээ хөгжмийн яг мэргэжлийн багш байсан манай багш бол надтай бол нэг жил гарan ажилласан байх. Тэгээд дараагийнхаа нөгөө нэг сургууль мургууль руугаа явсан. За дараа нь 2015 оноос хойш байхаа. Үлгэрч хөгжмийн даргаар ирсэн. Тэр үед би энэ чинь хөгжимч хийгээд байж ирсэн. Тухайн үед бол одоо юу гэж хэлэх юм 15 оноос хойш ер нь бол үлээвэр хөгжим ерөнхийдөө бол одоо нэг жоохон суларчсан, байгууллага маань өнгө үзэмжээ жоохон алдчихсан жоохон тийм хүнд үе л байсан л даа. Сахилга батыг л ер нь бол нэг номер тавина. Ерөөсө болохгүй бүхнийг болгохын төлөө л ерөөсө бид нартай цуг зүтгэсэн байгаа. За хоёрдугаар асуудал бол миний багш хийсэн бол хөгжмийн зэмсэг байна. Хөгжмийн зэмсгийг бол одоо дэлхийд брендийн тийм хөгжмийн зэмсгийг бол үнэхээр өөрийн биеэр хөөцөлдөөд яг үйлдвэр дээр нь очоод тэр Луис Армстронг энэ хөгжмийг энэ тэр бол авчирсан л даа. Бүтээсэн гавьяатай хүний бүтэн түүхийг дэлгэнэ гэхэд цаг цаас үл хүрэлцэнэ. Ёстой л сурсан эрдмийг сураар боож болохгүй гэдэг шиг байсан газар бүртээ урлаг, уран бүтээлийн сөмбөр уулыг бүтээн босгож, туулж, тоочиж барамгүй түүхийг бичсэн байна. Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлдэн Хурандаа Гансүх 1000 орчим томоохон концерт, 4000 гаруй дуу бүжгийн бүтээл, 10 гаруй марш, 80 гаруй дууны аяыг бичиж цэргийн дуу бүжгийн эрдмийн чуулга, үлгэр жишээ үлээвэр найрал хөгжмийн урын санд хадгалан үлдээж. Мөн цэргийн хөгжим, хөгжмийн судалгааны чиглэлээр бүтээсэн ном бүтээлүүд чамгүй их бий. 2016 он. Агуй хяналтын баярын 71 жилийн ойгоор Оросын холбооны улсын нийслэл Москва хотын улаан талбайн цэргийн сүр жагсаалын хаалтын хөгжмийг Монгол удирдаач удирдсан нь зэвсэгт хүчний жанжин штабын үлгэр жишээ үлээвэр найрал хөгжмийн удирдаач Монгол Улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Хурандаа Гансүх байлаа. За, баярлалаа. Цэргийн хүн гэдэг үгнээс хариуцлага, эмх цэгц мэдрэгдэнэ. Цэргийн хүн гэдэг үгнээс эр зориг, итгэл мэдрэгдэнэ. Цэргийн хүн цэргийн хөгжимдөө зэгцэрч жагсаалдаан жавхааждаг жамтай.